Би даацтай юм хүн шүү. Айгу. Сайн байцгаана уу? Тийм ээ, би доогоор өмдгөө сууж байгаа. За, сайн байцгаана уу, сайн байцгаана уу. Шинэ бичлэгэндээ тавтай морил. Өнөөдөр миний ааш үнэхээр сайхан байгаа учраас би TikTok үзэх гэж байна. Тэгээд хамтдаа TikTok үзэцгээе. Маш орой болж байна. Гэтэ цаанаас хэсгээс нь гоё байгаа учраас лайк дараарай, subscribe бас хийхээ мартчихгүй шүү. Окей, бичлэгэндээ орцгооё. Чам зүүн хийсэн үнэндээ. Энэ аймад ява наснаа нэр ганц удаа тоглолтыг үзчихсэн сан тий. Гэтэ одоо бараг тоглолт Монголдо ийггүй л байгаа л даа. Let me show you what you're missing. Paradise. Every move you make, every step you take, I'll be watching you. Төрийн өмнөөс огт нь боож өгнө гэдэг шиг одоо би энэ дээр одоо илүүлтэй. Гэхдээ ер нь бол биш үү. Яг амьд гарах л байсан байхгүй юу? Яг ингээд тололж мололж хэвтэж мөвтөд ер нь бол амьд гарах л байсан юм даа. Тийм. Үхэхийг харж ирснээс өөрөө түрүүлээд үхсэн дээр. Би тэгээс цаашаа move on хийж мэж эдгэрч мэдэрч угаасаа чадахгүй. Тэгэхээр энэ Rose бас айгүй аймар хүүхэн байгаа шүү тий. За, энэ бичлэгээр ажлынхаа нэг өдрийг хуваалцъя гэж шийдлээ. Австрали улсад барилгын ажил Аа, ёо, энэ чинь нөгөө нэг матча уудаг ах шүү тий. Ая мая аа. Эрт эхэлдэг болохоор өглөө 5 цагаас ирээд гардаг аа. Ямар ч цай ундаа уучаад гарч автобусандаа суугаа ажил руугаа явдаг аа. Гэтэ энэ хувцас нь ямар хөөрхөн харагдсан бэ, нөгөө нэг сүйтгэгч Ralph гэд байдаг штэ. Тэн дээр нэг жижигхэн нөгөө нэг алхтай залуу байдаг штэ. Пюн гэдэг. Тэр шиг харагдаж штэ. Just a little pressure here, ma'am. Deep breath in and out. Good. Let the tail do the work. Yo, what the fuck? Motherfucking AI. Яа, яаж яхад нуруунд дээрээ дараалах чинь аймар гоё штэ. Миний нь орж штэ, болоо штэ. Болоо штэ, ийм юм үзэхгүй штэ. Яга for you page дээр балан юм гарч ирээд байна. Шүлгийг нь одоо гоё хатаасан ногоогоор баяжуулаад шар булзайтай хийж байсан. Би ер нь бол таван цулмуул тийм ээ, дотор гиз мэт зэдгэ зүгээр байдаг зөө. Зүгээр үнэрээс нь болоод идэж чаддаггүй байхгүй юу. Зүүнээс биш бол айгүй гоё штэ. Гэхдээ хааяа би ингээд үнэр мүнэрээс нь болоод ингээд идмээргүй санагдсан штэ. Идэж чадахгүй юм шиг санагдсан штэ. Тэнгүүт би дотроо ингээд хүчээр зөө толгой чи монгол хүн, энэ чиний цусанд байгаа, чи угаасаа идэх ёстой. Чи энийг идэж чадахгүй бол чи ингээд арчаагүй хуучаа гэхгүй юм чи ямар ч ингээд чи угаасаа л ингээд энийг идэж чадах л ёстой гэж бодоод ингээд өөртөө хүчээр идүүлдэг зөө. Тэгээд өдөр болгон бид нар ингэж гиз дотор идэж мэдэхгүй байгаа болохоор ингээд жоохон хурц санагдаад ч юм уу те тэгж тусаад байгаа шүү дээ. Түүнээс биш бол гоё шүү тийм ээ. Гоё шүү. Fashion Center лайк дараарай. Ямар гоё урт ус вэ те. Би одоо ингээд сүүлийн 3 жил чахуу ингээд яг айгу богино үстэй байж байгаа байхгүй юу. Тэр миний үс ер нь хамгийн уртаа нэг мөрөөр маань шүрөөдөг заяа. Тэгээд миний урт үстэй болмоор санагдсан шалтгаан гэх юм бол би бүр аймар ингэж үзэхийг хүсээдсэн байхгүй юу. Би ингэж үзэхийг бүр аймар хүсээд тэгээ ингээд байж байгаа шүү дээ. Тэнгүүтээ ингэдэг штэ. Байнга ингээд аймар сонин богино үстэй байсаар одоо ийм урт үстэй болсон жил надад бүр аймар гоё байгаа штэ. Яг. Чамайг би алдаж орхиж арилгагүй тарих толгойн чи 24 7. Би чамд дуулж өгье хөөрхөн нүдийг чинь. Чи намайг сонсож болох уу бусдын тоохгүйгээ. Энэ аймар гоё өнгөлөг их чинь тий. Манай хааны мянган мөнгөн бөмбөгийг манай хааны мянган мөнгөн бөмбөг биш гээд өөр хэний хааны мянган мөнгөн бөмбөгийг мянган мөнгөн бөмбөг гэх юм бэ? Хотгор гүдгэр. За, байж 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 байж. Манай хааны мянган мөнгөн бөмбөгийг манай хааны мянган мөнгөн бөмбөг биш гээд өөр хэний хааны мянган мөнгөн бөмбөгийг мянган мөнгөн бөмбөг гэх юм бэ гэдэг байгаа зү тий. Oh my god, уг нь амархан юм шүү хөө, яагаад ийм хэцүү санагдаад байна. <coughs> Манай хааны мянган мөнгөн бөмбөгийг манай хааны мянган мөнгөн бөмбөгийг мянган мөнгөн бөмбөг биш гээд өөр хэний хааны мянган мөнгөн. За больё. Манай хааны мянган мөнгөн бөмбөгийг мянган бөмбөг биш гээд өөр хэний хааны мянган мөнгөн бөмбөг гэдэг үг тийм хэцүү байна уу? Манай хааны мянган бөмбөг. Хөнгөр гөлгөр гөлчгөр гөлгөр балтгар болтгор бүлтгэр газрыг хотгор бүлтгэр хонхор хөнгөр гөлгөр гөлчгөр гөлгөр балтгар болтгор бүлтгэр газар биш гээд өөр ямар хотгор. Юу бахан гөлгөр гултгар гултгар болоо явчаа. Аа, энийг бол бүр хэзээ ч тачихгүй юм байна. Тарлаг тарваг тарлаг тарваг тараг марагтай бол бүр хэзээ ч хэлж чадахгүй юм байна. Баахан эр үсэгтэй юм байна. Өө, вау, гайхалтай. Looking at me, I got me say you want me. За ийм яг иймэрхүү ингээд бичлэг гарч ирэх болно гэл би. Хурдан ус маань ургаасай, хурдан ус маань ургаасай. She was more like a beauty queen from a movie. And I am the one who would dance on the floor in the round. Яа, ийм эгдүүтэй жижигхэн хүүхдүүдийг харахаар ингэ жийгээд нугаж санагдаад тий. Цаанаас бүр нэг cute. Гэхдээ энэ ах бүр үнэхээр гоё ах тий. Яа, яаж ийм гоё гэдэг вэ? Би ийм үнэтэй байсан. Гэтэл одоо үнэ маань бараг 20 дахин нэмэгдэж лангууны буланд л байдаг болчлоо. Би ч бас ялгаагүй. Хэдхэн жилийн өмнө хүмүүс намайг өглөө бүр авч иддэг байлаа. Энэ талх 3000 гэнэ юу вэ? Одоо 3000-аар анзааж жатар талх байж болох юм. Ямар ч нөгөө нэг урт мишэл талх байдаг штэ. Тэр талх чинь 4000-тай байдаг болсон юм лээ штэ. Тийм. Тэгээд тэгсэн чинь манай гэрийн доор бүр 4200 гэж байсан за. Би бүр ёо. Үнийн өсөлтөөс болж зарим айлууд намайг таллаж авдаг болсон байна. Үнийн өсөлтийн өмнөөс өндөг боож үхнэ гэдэг болж байх шиг байна. Ганц ширхэг өндгийг норцоо төгрөгөөр авна гэж юу гэсэн үг юм бэ? Арай л үнэтэй байна шүү. Надтай үнийн талаар Нэ нэрээ мах идэхээргүй болсон мэлээ штэ. Ерөөсөө мах идэх заяа байхгүй аймшиг үнэтэй. Би аймар найтаамаар ах юм.